Драфт эхлэнгүүт. Яа, драфт эхэлсэн. Зия тийм байна. Тандрагийн хорин бүгдээ гэр гэртэй байгаа юм тий. Тийм байна. Gaimin looks like they don't want to deal with it, but yeah, I think this hero is not what the approach. Alright, first pick Bloodseeker, let's go, boys. Yeah, I mean, I wouldn't be surprised, T, but Tundra freaking. Discord руу шеэрлж очих шүү. За. Liquid pick it up a lot for themselves too. Yeah, the thing with Tundra at least, like this Bloodseeker, it's such a stable skiller hero that even if he's gonna have a bit of punch and laning phase, it's already deterring the Pangolier from Quinn potentially. It gives Snake Queen. take the fight in lane, so you'd assume Queen. you have more things to do on the map post 7 minutes. What Gaimin utilizes a lot. Оо, ингээл авчихсан юм уу? Easy hero to want to draft, and that's where I keep mentioning it's like. Bat-UlziiAK support. Горд дээр ч бас хүчтэй л байгаа шүү дээ. And then whips out the visage or the beast or something down the line, right? So yeah, I honestly don't mind it. Like the hero plays into most matchups really well, and you deal with Vanguard heroes if there are any more Vanguard heroes really thriving too much. Оо, манда войцруу төгч юу даа чамаагүй тоглолч. За, Timber. Юу Timber ороод ирсэн. Энэ хоёр чи хоёулаа Universal Under байгаа шүү дээ, тий. 9 ер нь Timber mid дараадсан. Spirit-ийн эсрэг шууд дарчлаа да. Even I wouldn't like maybe the first 2 minutes is kind of whatever, but the more levels you get as Bat Rider, it's a very annoying matchup for Bloodseeker to deal with. Then you have Voice Spirit, just one of the best heroes, but I do like the Tundra. Universal Bat-ууд эсрэг Timber бол маш гоё байгаа. Whirling Death skill нь attribute хасаад. За lane дээр хүртэл damage илүү гаргаад илүү дэнайтай. Game dash хүртэл burst damage, маш өндөр damage орж ирдэг. Хаа инхмаа. Манлаа инхмаа. Хоёр гал харин тийм ээ. Хоёр амар баг хоорондоо үзэх гэдэг. Two good core matchups already, so there's definitely some stuff that both teams need to think about. That's what I'm thinking about right now. Бажварын төвчний тоглолт явж байна. Like it feels good for the Voice Spirit, but if Gaimin can move the Voice Spirit away and you just mirror the lane with the Bat Rider, it's like Bat Rider loves playing against Timbersaw. Like pub win rates, like Timbersaw is like 39% win rate against Bat Rider. Like this hero is just a good counter. За Faceless Void гаргасан эхний хоёр батрыг бол яг л номхон загсааж гад. Гүвчний лейндээ ч гэсэн гайндаа ч гэсэн төвхтэй байдаг да Void эсрэг Timber тоглоход. Заавал нэг лотос авах гарах хэрэгтэй болчихно. He's played plenty of games. Not a great win rate, but Kicking бас гаргачих байна. Геймингийн үед харин 33-ын Visage гаргасан байна. За 33-ын Bat-руудыг анилаад эхэлсэн. 2 офлайны Bat вандсан. 3 офлайн. Тэгээ сая 2 дахь фейс дээр. Хай. So I think what Void Spirit hates is when he eventually gets chipped out and he doesn't have the ability to play through mid. Like when there's a Timber, first of all, he's Ингээл 4 офлайн, 5 офлайн гэж ерөөсөө гүйцээгэл. Тэгээ үлдэнэг офлайн ингээд өөрсдөө авчих хэрэгтэй. You have no plays in your mid lane. And Void Spirit, he needs like 8 minutes, maybe an active room to then. Нэг нэрийн үхэл бол явнаа. Батнэл хажиж байгаа гэн дээр. Селлерийг энчаа гаргасан Tundra. Monkey болон Faceless Void гаргаадсан бол 3 дахь бан дээр энчааг оруулж ирсэн. That makes sense. And yeah, you're right. There is a lot of potential still for what their opening could be, and now Gaimin are banning out a lot of things that we know 33 XL on, Visage being taken out, Beast taken out, so they're not too worried about that. And then Tundra really not sure where the Void is going, or maybe they are sold that it's going to be a Quinn Void because they're looking at the right here and selling. Snaking. I feel like when you play against Gaimin. За бандад нэг Bat аавна. Энэ хоёр эсрэг ч одоо гоё сонголт гэхээр. Yeah. Maybe that's the scenario. I think triple bluff. Yeah, it
happens too often, but I think with what Kelly mentioned, like Юу Voice гэж Tundra, болмоор юм дээ. if you can get your supports to give the active room За to баараа Voice бандсан. Spirit, if you can make wider map plays and you can ignore him for a little bit, then you can play the game out. And we saw Celery play this like +5 Batrider. Batrider's always going to have that annoyance factor to a Timbersaw if you can like at least scale into the game well on the 5 position as well. It's not За Celery-ийн л Баатар орж ирэх байлгүй. Celery-ийн орж ирдэг сонголтоо тэгэхээр I like the fact that Tundra haven't all in on the idea of this has to be the scenario. They're keeping their bans very kind of open. Disruptor дарах юм болов уу? I think this is probably Өөрөө төс одоо Skyrat Mage гинэ. like if they pick up any 4-5-ын алин дээр нь ч байсан гэсэн. picking the flexibility a little bit, but there's Гурав блүүдээр тоглодог лөө. rounding your draft and going like Тэгэл. I think that this is one of the better Яга маань авах юм уу? тоглож байгаа. you lane into Bloodseeker, you're happy. Блүүд Timber аль алинаар нь тоглодог бол энэ хоёр аль нь 3 болж болно гэсэн үг үстэй. Бүлүүд офлайн гэж байхгүй. Бага. Бүлүүд гэж офлайн дээр айгүй хаваад байгаа шүү. Багуулсан. Timbersaw again also like Timbersaw is good when he plays against like limited damage, but we already talked about that. Collab If he has enough Түл нэг stacks. бүлүүд давтаа офлайн дээр чи. I would also say Skyrev can easily hit the peak where it's just too much for you. Ладлын дараад Тэр нэг Эдли дараа шууд first pick дарж байгаа нь ер нь бол 3-лугаас шидчих санаатай дараад байгаа. Dark Circle зэрэг ороод ирсэн. oh look at Snake and getting pick of the leg. бүр амар контрол гараад нэг аргагүй байдал шийдүүлээд байгаа юм шиг гуравлаа. Түүнээс яг гурав дээр бүлүүд гоё даа гэж бол авахгүй л байгаа. Pick it last though, just so I get a really and this Really gonna get that counter pick with your post 5. I like from Tundra. Тийм шууд ингээд авчих юм тий. Out of the idea as well, it's like they're not picking it with some melee combo. It's just pick a Одоо тэгээд Iron Shell the lane позишн 5-ын Баатар орж ирэх үлдчихэж байгаа. Та нар without having to play the lane if that makes sense. And Тийм байна. yeah, it prevents this potential like Terrorblade style. Bloodseeker 5 тоглохгүй бол. Might request to go into the Bloodseeker carry. But no, it's a За very Dark Circle counter гэхээр Oracle. За Celery бол тоглоно. team really. Kind of Oracle бол тоглож болно. an ATOS style game I feel like for someone. За өөр сонголт гэхээр Gaimin still have their Өө л ичж болох юм байл шүү дээ. the Underlord. Аа энэ шиг зэргийн 3 таж хаалаа. Unreliable. game да яг Yeah, some stun would be chill for them. зүх очрол тархалуу. Carry if they're not gonna play Void Spirit carry, I feel like that is pretty. За өөр боломжит сонголтууд юу вэ? Антимэж орж Efficiency-тэй баатардаг баг орж ирэхээс өмнө контрол ажиллаа да. TB You can also pick. You could pick your 4 here if you want to put the bat in mid, or you can. Нагаач гэсэндээ энэ амар хэцүү. That option. So I think here on Gaimin, Бүлүүд аксер хоёр ер нь бас цуг даруул гоё л юм байна те. but it's gonna be important for them to just decide on the most valuable one and just go for it. My fear right now for gaming. Jag ороод ирсэн. Дурачогийн Jag. За сүүлийн үед бас Jag-ууд орж ирдэг болчиход байгаа шүү. Багууд Mercer дараад байгаа. За Eastern Europe бол бүр илүү төлхөө харагдаад байгаа. Non-Darkseer playing lane, when the lane should never be in a position where Darkseer is dying, right? It's like Iron Shell, eliminate. And also, like, Tundra's gonna get tanky very quickly. So this final pick for Gaimin needs to kind of help bridge that gap where either they break the map early, or they can just Darkseer эсрэгч яг дарддаг л да. Jag-ыг. Like you got some Kotal Illuminate stuff, Darkseer auras, Timbersaw with some Lotus, Bloodseeker BKB, like they're super tanky into potential Bat Sky support. Айн шил эсрэг аргаад байхгүй. Spin хийгээд Big is not really doing it for me. It's Magic damage авахгүй тоглож болно. how it feels when I just look. За амин багсаад тэр хилэнгүүр даагаад нөхч нь бас. At least in my opinion for Gaimin. I'll have to see how it like turns out if they have any idea of an offlane that will kind of also buff up the hero. Because I think first of all, Omni Slash isn't good. It's not amazing against Darkseer. There's gonna be За Ace-ийн balls Баатаруудыг вандна. flying around. I guess now your Ace ч одоо Batrider тоглож ерөөсө харагдаагүй юм. Тэгэхээр which means yeah, you'll free farm, but 4-ийн Batrider 5-ийн Sky гэж бодоод Ace-ийн Баатаруудыг вандах байлгүй дээ Tundra. the jug has mainly worked with Их баха. Андерлорд бам бол орж ирэх ёстой л. aka like some Beastmaster Aura, Solar Crest, Magnus and Power, but За Ace-ийг гаргаж байна. Underlord-ыг Timberтэй учраас хэлбэрхэн унгаана гэж бодох юм болоо өөрөөсөө. to like then buff up your jug just because I want to have this like Dota doesn't work like that. So
I'll need to see Aso's last pick to then truly say whether or not I like this chart. За жижигийнхэн ч харин support мандах хэрэгтэй байгаа шүү дээ. The hero list open because we're in uncharted territory for Ace's hero picks, you know. Other than the underlord, but not really seeing. Ойлон straw мандах юм уу? Вино гаргах. Вино мандаж чинь. When you think about it, you throw down some roots. Мянга. Go annoy, you buy some Ah. oils. I think for Зэн ахыхаа каунтер жоохоо яачихадгүй. play on is voice Би break битлгүй гоо. into that kind of 20, За хаагүй ахыхаараа энэ жоохоо ёолоодчихгүй. probably like battle fury. Битлэх байсан бол өөрөө Always like kind of token chip. хөнгөлөглээд Whilst you're яах юм бэ? Тэг хүний hunting everything. So I feel like they need алдаж өрчүүл дараа нь жоохон keep pushing out lanes and then can join whenever. Яа. I actually wouldn't Аа. lord in Яал гэж. За Тандра гаргацсан. I think underlord is pretty okay for them. Бандуус нь зүгээр юм уу? Зүгээр бандуус нь зүгээр гэвэл болж байна. Yeah, I was gonna say. Тийм Tundra үстэй байна. have to pick first. Тэг. Бандуусан ч зүгээр. За. Тэгвэл мессенжер паса явуулчих. there's Oracle Мянгараа. Witch Doctor. Like, Oracle's good at this guy. Харин хоёр яриаг зөгцөж үлдсэн. He can do some Witch Doctor just he has spam heal and he just A clicks. За Тандрагийн сүүлийн пик. These fights are За юу гоё хэвлээ. maybe Witch Doctor doesn't thrive as well. Өгнө бол одоогоос өгөл өгөөг чатаар. За. Энэ Ордоороо. хоёр орчий. Venge, Oracle, or whichever hero you guys talked about that I'm scraping on. За өөртөө Oracle авцсан. Patriot эсрэг гоё сонголт. За Sky эсрэгчсэн гоё штэ Oracle. I think you have a. I mean, you should have a. Oracle болон Kotlin гэдэг хоёр спорт. За яг барих тал дээр бол Tundra. Oracle just by the nature of the hero. За ингээ барьчих гэсэн юм бол алга. Rapture хийж зогсоон. Game and half, right? The sky and the bat. We talked about it earlier. It's like very. За Oracle-ийн нэг Fortune Sense байгаа. You drop all your stuff. One guy dies. Oracle's just. За зөрүүд Darkseer бол яг л контр байдаг. Тэр болгоо Ace-ийн дараад байдаг. Brewmaster орж ирсэн. Тоглоомонд бол яг геймд бол Darkseer бүтэн контр гэж явдаг. Split хийж гад Earth Fan-дан Storm Fan-дан бүгдийн диспелт чинь Darkseer-ийн Surge болон Iron Shield. За Wall-наас гарч ирж байгаа Illusion-ийн хүртэл айлгчдаг байгаа. Brewmaster. You can just cyclone up the Timbersaw on the side of the fight. Commit. You can always chase to find the Oracle, cyclone him up if you need За to. Queen-д Void Spirit мэд Gaimin really хэвээрээ. За 9 бол nature of their card. за хичнээн Void Spirit-ийг бол ялцсан туршлагатай тембер байгаа да. Going into a very kind of tanky. Лэнд бол илүүрхэн тембер. How do you feel that the 33-ийн лэнж яг л яг Saksai you know that's going to be going up against 5-ын Batrider, Celery 5-ын Batrider юм байна. time? Do you feel Tofu he's gonna 4-ийн Sky. get to a point where he's going to be able to enable his team and have that impact into the fight? He should be pretty happy. За Тандрагийн дээлтэй лэн бол бас асуудгүй харагдаад байна да. Skitter Skin Snake-ийн гоёр одоо надад бол ялахаар харагдаад байна. Тэгэхээр мэддээ угаасаа ялчин. Мэддээ ялахаар дээдлийн лэн угаасаа бүр ялах нь ялах магадлал нь өсөдөрнө. Яа бас угасаач нэг бүлүүлээнд ялагдаж байхгүй хаа гайгах. Yeah, and look, Тэ. if there's that chance, we do know 9 absolutely does wonders with his Timbersaw. Тийм лаад ер нь лэнд чанга баатар. За нэмээд голд нь Timber автоматар ялж байгаа учраас. As the last pick, we'll see if it pays off as we jump into game number 1 with our casters, Beacock and Lacoste. Thank you very much. Coming into game number 1, 9 back on the Timber, and Jug getting picked up in Western Europe. It's been a big South American, Eastern Europe pick for the Jug, but we'll see how well it does in a game like this. Yeah, I mean, I still Энэ have харж ингэж байгаа. Jug being played. The thing I'm most happy about Зогчоод is I don't think I was ever happy яаж тоглох вэ бүр харахгүй байсараа марцсан шүү дээ. wow, this is it. This might be the game for it, but it looks Жагууд really good. тэгэл яаж тоглоно доо. Into Bloodseeker. Энэ дээр бүрийдээ тоглох уу дээ Super гэхдээ. strong lane. Brewmaster plus Skyrat Mage easily ignite people with just one concussive shot. It's gonna be a lot of slow. Sure, you do have Oracle in this lane, but I feel like the damage could be slightly higher than the amount of sustain that they have in it. And just Dispel, AoE Dispel coming up from the Brewmaster. I'm all about the Dispel right now because pretty much everything is dispellable. Nullifier. This is like За AoE тулгарцсан. nullifier. Tofu
Слоуд жоод нэмээд гранат өгсөн. За уг нь снэкийг диспелдэж өгсөн боловч дахиж гранат шидчихад 33 дээр эргэж жагаад first blood авцсан. Queen first blood-тэй эхэлж байгаа. За дутуулын kill аваад эхэлсэн Queen. Making sure that he's got enough life to survive the chase coming through from Tundra, and that's looking like pretty much all they've written on this little skirmish happening pre-horn. 33 could have get surge level 1, but then your lane is really bad. And it's better to die than to actually just survive there, go back and come back to the lane with surge. Kind of would kill what Darkseer wants to do. So I understand дахиад үзэх гээд байна уу да. Getting the first blood. Геймингийнхан. Quinn was the one who got it, so after picking up down runes, he should be За дээдлэрэн дээр 3-3 болсон. 9 нэмэгдээд ирсэн. Blood Right. Ace дайжуугаараа явчих юм байна. За доор харин Дурачо дахин эргээд Сакса дээр кил хийж байгаа юм байна. Кил ярьсан 2 тэг. За Тофу нэмээд айлхаа Вардыг устгаад маш гоё эхэлсэн гейминг 2 килтэй. Вард устгаад. I believe 2 tangos that have been shared. So gonna eat another one. This mid matchup we've seen it time and time again. Just Timbersaw against Voidspirit. They're two really good heroes that kind of came up as soon as Voidspirit became a must hero to be either picked or banned pretty much since he became universal. I do like Timbersaw. I do like Lone Druid a lot against them because you don't like possess a kill threat to this Timber, which makes his lane super easy. 9 has popped up a couple of times already in the DPC on his Timbersaw. Cast more often, please. Hero that's gonna take care of him. There's good counters to it because you're playing into Batrider, heavy magical damage coming up from him and Sky, and also Brewmaster. If you feel like he's the problem, you can cyclone him into the air, or you can do it to Oracle. Really depends how the fights are gonna go, but the Brewmaster really liking the pick. Now Batrider маш хүчтэй болсон байгаа. За тоосны гаргадаг Баатруудыг эсрэгчсэн. Заавал Напалм авах шаардлагагүй болчиход байгаа Сэлдери. Flame Brick авцсан. За зодолтод бол Котлыг илүүрхэж байна. Дээр Snake-ийг дээр 3 дахь килл уурсан. Snake. За Skitri үед бол лейн бол тундаж явж байгаа. 9-ы bot нүрээд ирсэн. 2 минут water run дээр бол хайл нэг талаас шахаа авахгүй. Хайлал мэдлээ нэрүүлээ өөрсдөхөө. Гүйсэн талын water run-ыг авчих юм байна. Сэлэри ганцаараа дайрцсан. Гранат өгөөд нааша flame бэрэгдээд. За kill бол арай болчихгүй байна. Нэг дийлэн Firefly damage л шалахгүй байна. Range secure явсан гэсэн үг үү те. Котл би орыг нэгэ авцсан гарцсан байхыг сая л харбод. Тэр нь хоёроо авч байгаа. Нүрүүний зодан дээр юм болоо. Тийм юм бэ. Я гранат өгсөн Тофу үнчээ. TP out амжих нь уу? Амжсангүй Тофу. За TP-г өрөөд унчлаа. Хаандрагийн дээдлийн хоёр бол угаасаа ялцсан л гэж буугаад байсан л да. Үе энэ. Queen чин Timber савыг илүүх гэдэг юм уу? Тэгж байна. Одоогоор илүүх чинь first load аваад эхэлсэн. За Denier-а илүүхсэн 4 Denier-тэй 18 last-тэй. Garden copy-га авчил. Сайхан game тоглолцноо гэж байгаа юм уу те? Pretty impossible to kill him unless you make a rotation. 9 does a really good job over on this Timbersaw mid, but it feels like a hero like Void Spirit in the hands of Quinn is going to control most, if not all, the power runes that are going to pop up in this river, and that might be an issue. And blood right down again. Дээдлээс арайч алж унаад чадахгүй баха. Ace бол ядаргатай те. Нэг амьд үлдчихэдэл тэгэл цаад аминд өрөөд байдаг. 15 стиктэй юм байна өө унгай гэсэн чинь. Particular matchup, I'm talking about player matchup rather than hero matchup, I would say. Бицмийн тэмрэгөө. That he was going for was
За 9 гэхдээ жилэгчих баха 9 одоо level ахихын хэрээр цад давгаа аваад эхэлж болов гэж бодоод байна. Looks like nine should get the other one. Nobody coming over towards mid, at least in the support aspect, to try and. За доор дайрцсан 33 surge ширлээд асуудалгүй гараа явлаа. Fury not going to do enough there to get 33 low or even close to dying off in that exchange. But you do see the jugs. Энэ жог гэдэг ер нь хүчтэй illusionтэй баатар гэж явна өстэй тий. Критикалдаг юм чаа illusion. Тофогийн 2 дахь хонолт дээр болж байна. Гурван лайн гурууланд нь л илэрхэд байна да. 33, 30 ластыг 6 дээр 31. За дөрөөчөө Оон корнокопига авцсан байгаа Bat-UlziiAK-ийнхаа. Тэгээ хойноос хилэг варттай ээж зүтрээд байна да доор. Tundra doesn't have a single stun on their team, so that's going to be a bit of a issue, I would say, especially controlling hero like Juggernaut, one of the reasons why they decide to pick it. And Doracho should be fine in this bottom lane. He does have Cornucopia, plus a pointed healing ward should have enough sustain. Cornucopia compared to like old Ring of Health is, like even new Ring of Health is much more expensive, but it does also give you that damage, and it also gives you mana regen, so you don't necessarily need to pick up full perseverance now. We're placed down by Celery. He's going to head over towards mid to try and help control this first rune, and Vanguard finished by 33, so энэ дэвлээд гарвал аль нь илүү вэ? it's an illusion rune that gets picked up by Celery with 9 Лейт гарвалоо. So Vanguard should help 33 because he's been Гэ ста мэдэх юм бол айн дагуулсан тэр. Харагдаж үзэгдээгүй хийдэг тийм ороод ирлээ. Лейт гарвал. Эс метор амар аваад тоглолч гэж шүү. За дээр тофогийн 3 дахь хөл бол тун ойрхон зарим болчихж байгаа байна. Trade kill-ийг бол AC чадахгүй. That's the third time he's died already. All 3 deaths for the side of Gaimin Gladiators are through him. And Tundra, I mean, this lane looked a little bit dangerous when they were AC-д пичор хамаар тоглож байгаа юм байна. 7-гийн мистер Селлери айлах руу явцсан хойноос нь за Дурачо бүр Carry-тэйгээ хамт хөөцсөн Сакса орж ирээд 2 отрын гол Спинес нэлээд даймаж авсан Flame Break-ийн даймаж за хойноос нь Дурачо зөхөд Сакса хараа. Эшинти агро авч чад. Jungle унсан. За 33 цаана өөрөө вист авчиж байгаа юм. Нэг автсан юм байна шүү дээ. Голд Queen solo kill. За хөрслөлт авч ихсний давуугч мууч гаргаж байна да 48 ластед. Тимбрээс олоцсон. Харин ингэчээд байгаа мó. Харин Queen ингэчээд байгаа мó тий. Оо зүгээр энэ юутай чамаагүй лэнд чийлгээд авсан. Өнөө Void Spirit гээд тэрний контрж 9 дарсан. За гэтээ 9 бол баларчихгүй. 9 энэ зэрэгт бол баларчдаг хүн бол биш. Одоо ингэж байгаа л нэг Kaya энэ дээр харин агним авах юм бол авахгүй юм болов? Queen оо. Timber. Авахд Ууг нь dispel. Тэгээ Timber ч 9-ийн Timber чи Hex Max гаргаад. Одоо нэг драфт нь харахад нэг барай байхгүй юм шиг харагдаж байгаа шүү дээ. Тэгэнгүүт айтмаараа наад болч нөхчин л дөө. Селлери алиха стакнаас. XP-г нь өөрөө бэртсэн 9. Тэчүү. За зөрөөд бүр дайрах гэж үзэж байна. Дээр Rapture зурсан байна. Ace. За онж байгаа байна да. Тандрагийн дээр ялах лейн бол ялдгаараа ялсан. За Queen rotation бол нэг очноог батцсан л байгаа Queen.
Хизээ яаж очил мэддэхгүй байх вэ л гэдэг тал дээр бодож байгаа лоо. Оо. Сайхан XP аваад. Спортоос XP өгж байгаа дурачоо. За зүгээр хэр их даймаж гарах нь л үзэж байгаа болоо та энэ. Omni slash хийж. Алах санаагүй өөрөө тестлж байгаа л. Гүн саксаг одоодоос нэг үсрэл ремнантаа алдчихлаа. Дахиад үсрэлтэй. Дахиж үсрээд кил амжилттай. Queen killing spree. За дахиад эйс төр үзье гэж байна. Хүчлээд энэ ч ультийн даруулчвал бол гоё байдаг. Brewmaster ультийг өөрийнхөө амийг нь аврахад нь хэрэглүүлчихвэл доор дөрөөчөө ойчгоод байна. Ойчгоод байна. Тофу ч гэсэн ойчгоод байна. 33 ямар зуураатай юм бэ? 3 баатрын голоос 2 баатрын ингээ амьдарч юм уу гүйстэй. Vanguard-тай амьдарчих юм байна шүү дээ. Үгүй юм байна. Гэ амьдэрсэн бол одоо бас юу гээ. YouTube байгаа штэ мөрөөдлөө. Батаас асах нь WEU-AK гэдэг. Бат дондор зураас. Батаас асах нь WEU-AK гэлээс. Celery sneaking дээр соло утсан. Sneaking-д өлтөөгөө ч бас унна гэж бол байхгүй. Celery зүгээр алтын хэрэглүүлэх гэж л үзэж байгаа болоо дахиаг нь болоод унгааж байгаа. Энэ жүг блүүд 2 main fight-ийг Main fight хийхгүй шүү. Жүг болохаач. Энэ хоёр таалахгүй шүү. Жүг болохаацаад honestly шийдэж шүү. Гэтэ яг контрлох тал дээр бол яанах бүлүүд нь жугыгаа баг контр хийх гэж явах байхаа. Рефтүр дэгүүд нэг жууч нэг эргээл нэг амьдрчаад байдсан шүү дээ. Тэр юу нь байхгүй болчихно. Omni slash-ын зөрүүлсэн байхад нэр рефтүр дээр вакуум вал тавихад бол жуг тэндээс ягаж гарахгүй юм шиг харагч. Тэгэнгүүт энэ Gaimin-гээс бас энэ юу ороод ирж байгаа байхгүй. Brewmaster ороод ирж байгаа байхгүй. Тэгснээ метеор амар авч маваад. Яг ойлгохгүй доо тавиавал энэ л та. Энийхээ төлөөсөө л төлнө л доо Gaimin гэдэг. Ace ер нь ингэж тоглодгоо шүү дээ. Ace чинь даамарч лэндээ нилээ оож тоглодог. Баатрууд 12 дээр ганцхан метеортэй. Тэрийг одоо хүн дээр хэрэглэхгүй шүү дээ. Ер нь л нүднээс гарцсан л гүйж энэ дээ. Эднээс халж өрөөд айтем нийлэхгүй. Хинт ч хорхоод хараагүй бол нөгөө зеро дэмэж клубтэй нэгдчихсэн л. Brewmaster чинь universal билүү? Universal болцсон. Strength харин юу лээ? Мөн билүү? Leads the net worth as that early maelstrom with the phase boots finish. If you leave Bloodseeker off to a good start. Гоо strength дээр сүүлд бол changelog дээр prime split хийхэд нь void нь шууд ороод ирсэн байгаа шүү дээ. Шаар тахгүйгээр. Max out and still didn't clear any of the stacks. Celery getting caught here. За доор дахиад on slash дурачоо spin хийсэн боловч асар ордон байна аккорд. Яалтч юм мортой давхиж байгаа даа. Энэ нүрсэлэн бүр universal юм байна. Тийм байна. Жаа нүнгээр чинь зодох юм шүү. Дахианы ангууч гараад ирсэн байж тээ. Queen удаашсан байгаа. За нэг remnant нь гарч байгаа юм байна. Skitrix зөрөөд. Нэг remnantсан ace буруу атралууд арайд байна уу да энэ Skitrix. Хоёр гიშгцэн баг хөлөөсөрөд ганц даан баатар нээсэн шүү дээ геймингийн. Queen. За Queen унтсан. Ace бүр цаашаа саксаруу дайрцсан. Хаагсааг үзэж чадах юм уу да? Хойноос нь дагсэр 59 өгөө тисчж байгаа юм байна.
another solar bind. While now they drop the wall right on top of Ace. They hit the illuminate. Яг хэрэглээ. За. Яг хэргийг гаргах гэж байсан чи. Яг метеор хамраа нэг. Ингэж л хэргийг гаргахгүй бол метеор хамраа ашиглаад бас нэг tower авсан юм байхгүй ч надад бүр. Айгуу сайн юм байна. Super tanky, especially with this build, this Pavis that has not been dispelled by Brewmaster and also Pickball. He's been holding on to this and again 1200 HP on. Сэргээрээ Darkseer болж инкэн баг мөрөдлөхөө шахав. Ками хийцээ. He has like 11 armor while underneath the tier 1 tower. Damn. So all of a sudden, Tundra, they got themselves a 3,000 net worth lead. And Queen losing that killing spree. Astro step, blood right down, silence. Нэг дисплейт энэ Queen. За дахиад stress step байгаа учраас Queen бол асуудалгүй. Хойноор байсан Tofu бэртэж байгаа маань 5 минут дурд илүү. Tundra. That we're seeing more of a Bloodseeker being played as carry because this hero Тэр маанта авч тоглож байгаа юм байна. Тэгээ silence байгаа. За Brew-ийн бас нөө замаа юм байгаа. Синер Brew. Брашик. Хатаашруулцдаг. Бас жоги слаш ихтэн маантайгаа дараад. Omni slash just Юун дээрээс яах юм бэ? Wall-ийн бахан illusion-тэй хуваалцаад damage гаргавал буурхал юм байна. Гар даваа тоглолцсон. 3 гар нөгөө сприт Brewmaster жог гэхээр даамарчил таарах юм байна л да. Энд дээр хоёроо агним авахгүй ч магадгүй хаа. Brewmaster нөгөө нэг доормороо диспелдэд биелүүлчих واخ. Дүүр жижигхэн basic dispel л яваад өгд юм билээ шүү дээ. Does feel like Tundra's putting a good amount of pressure all over the map. I knew I was going to regret it. Эсийг зүгээр байхгүй нэ. Үзгэлж. Again, still same issues with the hero. You're too reliant on primal split. If you don't have your ulti available, you do feel lackluster. What you bring to the table in a team fight when you have no ulti. За зүгээр ээлдээ төөч чинь Tundra-гийнхаа. Юунаас ч үл айж байна. Also, they need to change the line instead of 3 of me now. Одоо хамгийн их дэмэж гаргах нь Queen. Тэнд маата шивтэлсэн баарамдаад байгаа. Then I don't think he'll win a game. Just based on that. So, 33 while he struggled early. Once he got that Vanguard, his game's kind of turned on quite a bit. He's got more network. Өөрөө ancient stack class хэлээрээ. За доор 33 дээр үдсэн юм байна. Хойно Oracle авна гээд хүрээд ирсэн. За зөрөөд 33 дайрцсан. Wall таад удаашуулсан. Queen хойш Astras гэсэн котлыг damage хийсэн. Номнээс дэш маанта дараад гарчиж байгаа юм байна Ice Gator. Ирэх хараа тарин үзий байна уу? Split дарсан байгаа болж Ace хэнийг ч гүйцэж чадсангүй. Ace за хөврлөн дуусч байгаа. Ace гарч ирээд TP аваад TP-гийн зогсооцсон. Вакандж дата зогсооцсон. Ace унж байгаа. За цаашаага Queen TP-гүй л байгаа юм байна штэ. Simulate нь харагдсан. Stress step TP байсан юм байна. TP дээр л аяа руу гарсан. За 5 гарцсан учраас үзээ харагдахгүй л байна да. Дөрөчөөс айтем гараад нэг байлт. Уг нь Дурашоо тэнд скитрийг амар гоё слаш хийсэн гэсэн чи яг л нөгөө маанта дараа л төрүүлээ ичл. Протик шийдэлсэн байсан уу? Сайн наа. Дэнайн тэгээд Hex авчихсан мөлий. Gaimin жавал Hex. Vanguard Gaimin Hex. Басаач бас багийнх нь барих тал дээр асуудалтай байна шүү дээ, тий. Энэ дээр Tundra илүү фактор нөө. Флэш одоо айтмарч илүү болсон. Зараач хэрэглүүлсэн Queen стресстэй байхгүй. Шууд нүдцсэн байгаа. 5 дарцсан учраас Tofu-гийн damage бол нөлөөлөхгүй. Skitter Tofu хөөгөөд цохоор гүйцэтсэн 2 спорт байхгүй болсон байгаа.
За үргэлжлүүлээ төөсөн AC Prime Split байхгүй. Дахиад суурьжсэн. Ингэж айдас мэдрэхгүй тоглож байна гэхээр. Ладрайт за шөн учраас яг хаана байгаа юм харахгүй байгаа даа. Урачо. Тэн жаашаа тоглож юм байна. Эвчүүрийг хурдан туусахгүй л даргатай л да. Яалтч юм. Статус resistant юмч. Rapture. Still 33 had it available. He's been holding it. Quite. Заint фармлахгүй бол нэрээ Quint. Амар тайван фармлах газар олдохгүй байна. Тун хомс байна. Айлынхаа татtation фармлаад байгаа Quint. Эсэс одоо яаж импакт гарч ирэх вэ? Нэг шаардаа бол үзэх байх та тий. Ингээд баг Улаамын турш импакт хийдэг хүнээс импакт харахгүй байхаар хайргүй шүү дээ. Яавал гейм коучинг гэж бодож байна. Яавалч очихгүй. богмогон тасарч масрал. Тандрагийн 5-ын гарн татаад No TP for another second, but should be okay here. Left that tormentor low and then just now shard for Oracle. Thanks, Ratio. Yeah, thanks for doing all the work. Now we bless the reins of destiny. Таандрынхан зөв зөвөрөж байгаа л. За ер нь та нар хойч гэж хийж игээ өгч мөгөл гэж. Photo song. Oh, Celery manages to steal enemy XP rune. Very sneaky. ямар сайдахаа. Вист мэл авсан юм байна. Өөртөөх нь Тандра яриад авцсан. It's like Gaimin Зүгээр шүргсэн чинь л kind of split. Like Ratio moves up real far forward. I don't know. I think sending two heroes like that against this Tundra lineup very dangerous. Ace. Very interesting item choice in his Right quick dance. audience. Ooh. He feels Okay. like he needs to scale more, but then again, you are playing against Darkseer, so you'll get that radiance. Брүүч редээс авдаг л атраад байна гэлтэй. Disassemblable, so you can use it. Сплит нэр редээс нь орчин зэйс. Сплит бол байгаа. Was thinking about using the vacuum, but then again, this is your only ability that can do something on side of. I'm really impressed the way Tundra is playing, considering that they have vacuum as their ability to. ийдэрээ баг энэ кор болчихгүй болох үзэл байгаа таа. Харахад л англ тал. Хэрэгцэх бол. Тофу бол position 5 болоод Celery item гаргаж тоглохоор болсон. За дааграа авахгүй явж байгаа юм байна. 400 голд дуу. Биш нэрээ хүрсэнгүй урдаас 33 гад аль тарсан та. Татаад. Зэр номхон тодорхой болсон. Going after him and getting that kill. Цэдэрээ 300 гэл 300 голд. Trio or even most of the duos that you could create. Бүлүүд агни маа тоглож гинэ. Most of these heroes on Gaimin Gladiators at the moment, and they're up 8,000 net worth. Brew Mastery 2 дугаар skill. They'll move over and Cinder Brew Дагаад байна. Ингээд арх цацдаг байхгүй 2 дугаар скил. Тэгээд нөгөө нэг архинд нэг ондогцсон хүмүүс нь за дарс. Дарсанд нэг ондогцсон хүмүүс нь мисэлдэг, удааширдаг. Тэгээд шатнаа magical damage ороод ирвэл шатдаг. Илээгаа да. Тэгээ 2-2 гэлэхээр өөрийнхөө 3-аас авж байгаа пассивыг 3-аар үржүүлж өөртөө авдаг. Энэ одоо 3 нь нэг 10 хэдэн мөө спид өгчлөө гэж бодоход одоо цэнхэр дээрээ тавихаар мөө спид мисченс өгдөг байхгүй юу. Тэгээд нэг 15 моб билүү. Тэгээ 2-оо хийх юм бол бүр 30% болоод үржигдэг гэсэн үг. Celery. 3 үржин гэхээр за Celery өрөөдөрт нэг класс одож болно дааш мата дараад. Тий 3 дээр нь орж ирээд. Дээрлэгч вэ шүү скитер. Эйц тос холоогоо 4 минут. 3-аа дарахаар бас 4 өөр статус авдаг байгаа өөртөө. Тэгээд нөгөө критикалтик дээрээ тавьж байгаад дарсаа цацах юм бол барыг цохилт болгоно критикал болж молоод.
явдаг да. laning stage. And now Tundra, they're off to your high ground. Well, there they go. Start to take this tower. The glyph wears out. Хитрийн нэг тас тууд тайм биш тий. Just gonna stand here on the high ground. He's got Дурашчагийнхоо. Habis on him for a moment. Astral stab. Тийм дураач. Тий, дурашчагийнхоо өндөр байна. That's the really. За хайгрон зөхөө тэр гурыг авчиж байгаа Тандра. I mean, this is. За одоо ирж байлтаа барах юм болов дурашчагээд эргээд Эцтэй скитрээс тарагддаг нь дамжсан 5 баатрын бахан вакуум. бол за шууд 2 спорт нь алга болоод өглөө. Omnisless шийсэн боловч нэгч баатар гүйцэж чадаагүй дурачаа. За дахиад байлтаа гэхэд юу сплит болонгоот нь зөрөөд бүх хөлбөрийн цохоод за сүүлийн хойлруулсан байгаа. Brew золтон онцсонгүй амьдэрсэн байгаа. Скитер. За уг нь ветер амарнаас орж байна. Чаавас. Оо ээ. Гит гарч ирэх хүн аль гадах даагарч орж ирээл. Тэгээд дахиад дөрвөн баатар 5 бий мэшдэг. Нэг жоохон шидэв яваад нэг. Магадгүй болов. Brew Master Pick гэдэг чинь л дэрнэ. Brew Master Pick-снээ мотор амар авч ийн тэгээд бүр тоглоомноос гараа авчлаа. Ч одоо гол Karen штэ эс чинь. Тэгснээр Redance шивтэлсэн яг нэг манай ранкны папин бэр ившгэлж. За дахиад ёо. Займарыг зарлахаар болцсон мэт дээ. Цаг нөхцөг байгаа юм шиг. Гэртээ үжиж ерөөсөн нэг ч амиргүй гэж чадахгүй ингээд өөртөө байбек хийж ирээд бэртээд байгаа юм. Байг 4-5-аараа татуулаад ээж байгаа. За дахиад сэлэр яачих гад энэ цаана. Queen лэн багамтай. За өнөө л авцсан юм байна шүү дээ дөрчөө. Болоо фаертай. Асуудалгүй доотлын цомрлчөөл. Дуг нь хэлбэр шидэд байгаа юм уу? Тэ жог нь. Дурачаа. Аагаа таксэр эсрэг хэлбэр орж ирсэн ч гэсэндээ иймэрхүү болжээ. Heal from Coddle, heal from Oracle, Glimmer K, like everything. How much healing is that? These are some insane numbers coming out from Snake. 19,000 зус хилдсэн байгаа мó тий? Almost 20,000 healing. That's almost 50,000 if we. Yeah, that's 100,000 right there. 1 million healing. Лэвэр ордорч одоо скати аваад ч. Жаахан тиймбэр бүлүүдээрээс скати гоё л доо. Яг ингээд айлан бүшилж байгаа цагт бол хоол харагч. Зав гэд гаргаад ирчих боломжгүй болохоор. За Omnisless шийсэн байгаа 8 дээр damage хүрээгүй. Batraider-онсон. За Tofu сонсон байгаа. Яа нэг графт ирсэн. Одоо зарлчих бай. Тэ. Ямар ч үзээ байхгүй. And they want more. And well, there used to be 3 you had to take care of. Now there's going to be 4. And they want to kill off every single bear. Usually it's rabbit season or duck season. Уг нь үлээдэр хараа удаан өгөх юм тий. Solar bind on them, timber chain across, ace. За зарлс. За за. That's a 4th down on. Боосаг бол гэж хөө. Make this hero great again. It feels like it's really lackluster even with like Жижи ч мохо гяндар авах тий. and Тэр юу тий. Түл мэдээлэл дөө. single hero for a long period of time now. Юу ч нэг эмбэр бүр амар балараа тий. Scepter now completed on Bloodseeker. Тэр юу вэ? Мэдэр үү? So much damage, so much blood. Plus Mjolnir on top of it. Тэ мажор дээр шүү дээ. Majors. Исаар хуч хийжиг эсвэл тоглож ил яалаа нэг. Тэр бол амар комплект хийгээ тий. Really being defended all too well. Аа яг тэр тоглолтын санаад байна. Ямар багтайг нь сандаггүй. Major already. I mean they are playing for DPC points. За сүүлийн лейн. Difference, Хоёр захын лейн нэглээд Аа авсан. юу байсан шүү дээ. 8 фантаст тоглосон шүү. definitely playing to win. And they're not messing around. Тэ. Катакад алалцаад тэ. Хайнытай байсан. Хатагийн хаяны.
тийм. За лаас одоо өөрөө X төлсөн 2-2 вакуум шууд дуусгачлаа зэлэрээ. 9 хөрөөдөд дуусгачлаа. За AC-г авчирсан байгаа юм байна. AC Prime Split байхгүй тэндээ унсан. Ойлгомжтой болсон. Дурачсан унснаа. Чичиг зарцаад. За одоогор ямар ч баг тожигдог байгаа да тандраа. 5-0 байгаа. 6 дахь баг эхний ажлаа авсан. 6 дахь багийг хоцчих юм бол 7 дахь нь секреттэй яваг. Ланас юм. Тэ авраг можари аврагууд. Харин тийм ээ. Нэг нь TI авцсан, нөгөөт нь TI-с бус бүх мажорыг авцсан 2 баг л. Хоорондоо. Then into like 4-man, 3-man vacuum. 33 is also pretty nuts in this hero, but yeah, buff Brewmaster, please. Thank you. Yeah, the 33. It was a tough start for him until he got the Vanguard, and then blew the doors off of it, or really, I guess, sucked him in with the vacuum. Brewmaster ер нь яаж тоглодог болсон юм бэ? Whatever vacuum you want to use. Vanguard аваад 4-5-man vacuums. I feel like it's Pipe Hawks. Яаж тоглож болно дөө. Нөө нэг Overlord-д зааж тоглосон ч болно шүү дээ. Эсвэл бүр зүгээр Valdimir аваад авраа оруулаад тоглолцсон даач. Tundra үнэхээр л аимшигтай л харагдлаа. Talk about Gaimin Gladiators, Brewmaster, Juggernaut, they went out of the box of what we've seen them play before TGov, and it just didn't really happen. It didn't come to fruition, didn't find any success at all. Yeah, unfortunately not. You know, Kezo and I, we had our concerns about the damage and the kind of exit-laning phase that Gaimin Gladiators would have with this lineup, and it kind of came into play a little bit. Like, you see how easily it was... За сая чи юу үзгэлээ манга. Юу үзгэлээсэн бэ? Үзгээдээсэн. Brewmaster-ыг үзсэн мөлөө? Universal Water юм бол гэсэн шүү дээ. Тэгсэн чинь Universal гэж таарсан. Зүгээр энд зүгээр зодчих юм шүү. Экосабра. Тэгээ нөгөө критикалдаг дээрээ тавьж байгаад амар зодсон шүү дүр. Тэгээ 4 скиллтэй батарей зөвхөн 2 скилл нээхэд байгаа тэнэг гэсэн. MMR-аас өсөхөд нэг хэрэг спамсан дээр үү яасан дээр вэ? MMR өсөхөд MMR өсгдөг паренд орж тоглосон дээр тээ. Тэгээд ингэж тоглохоор хождсон юм байна гэд мэдэж аваад. Зүгээр ингэ тоглож юм шүү. Ваа. Нэг 2-1 авчихсан. Зэн жуулан дээр First browser дээр critical нь хаана байна? Critical нь улаан дээр байгаа тий. Enemy did mark. I'm a beat in my cups. Ер нь л яг ямар ч хамгийн зөв 3-ын парти л та. 3-ын пари юм байна тий. 3-ын пари хийх шүү дээ. Бас тий. 3-ын пари яа лээц юм байна. Onward. Амин баар яг бүхий хийж байгаа юм хоорондоо яриа жоохон. Өөр энерги зарцуулаад идэв тий. Өөртөө тавын пари давчаа мантайгаар гараад ирсэн. Заавал түүх гараад байгаа. Сүүд дандаа омны мэд явууллаа. Омныгийн шаард нь амарсан. Омныгийн шаард. Хагним шаард. Хагним шаардаар 3 дугаар скил нь pure damage давхар. Цогсон баатар давхар ордог болчиход байгаа. Omni Knight, my liquor. I'll take point. Өмнөдөр пилахтри аваад тоглолоос гоё юм. 2 damage орчиж байгаа сте.
Нэг гурав. Нийтэд филактрий авчихаар яг нөгөө нэг шартер тогсог цохиолдол өнөр филактрийн оронд гэж. Кулдаун яг адилхан болоо. Филактрий чинь хамгийн амар болсон. Сая бод явсан. Филактрий хэрэглэхэд үү? Өнөөдөр мор палцсан тоож байсан шүү дээ. Аймаг Дженсийн мид морсон филактрийтэйсэн шүү. Яваагийн филактрийтэй морсон юм тий. Филактрий мортер гоё юм байл яасан. Энд Офтайнд дуудаа авсан. Өнөөдөр ямар ч авдаг. Офлайнд юу авцсан? Дуудаа, медуза. Тэгээд филактрийтэй. Тэшээ юу өстэй? Бүүм өстэй. Чим бэлөө. Тий. Мууш авцсан шүү дээ. За дусаа аваад сүүлд 2 удаа зохиж тоглосон. ИК 2 удаа офлайн шиг carry тоглосон. Yeah, I think in hindsight for them, this Void Spirit Batrider, they were trying to be quirky with it potentially, but maybe it didn't have the same power that they expected. So I think Tundra just looked at it and just ignored it the entire time. Like, sure, you're gonna flex. Тоглолт төр завсарлсан байна. Хоёр дахь тоглолт эхлэх юм. Хүмүүс 5 минут яриад байт. Over there. Prepare for battle. A barrel along. Yes. In a straight line. You. Absolute fear in your eye. Free of me. DPC өнөдөр яагаад тоглоогүй юу? Үнэхээр муу энэ болохгүй ингээд мууч өөрөө коуч болж байгаа юм уу? Зүгээр өнөдөр станжаа орсон юм уу? Stand нь гэсэн байсан л да. Уг нь ямар нэгэн мэдээлэл өгөөгүй л шүү. Мууч өөрөө тоглоод тэгээд боссуудыгаа зод чинь нэр нөрөө болж юм гэсэн үг шүү. Тий. За би коуч байсан. Би тоглолоо. For Yoi and Oyo. One for luck. Anytime your rivals split, and my booze, anytime you. I'll take it from here. Just a bit. Юу ч гэдэг юм. Fear not, my friends. Our guardian is here. Tomato. Өдөө тэгээ тожигдоо шууд тайгаал гэсэн. Тэгээд угаасаа жоохон тоглохгүй амар муу энэ. Геймдээ тэгж юу н стамплуулж байгаа гэдэг чинь жоохон сул байна гэсэн үг үү? Хоёр гейм дараад нар үзэхгүй зэрэг. The radiant glyph is now active. Righteous reward.
Тэ яаж 3 алдсан юм топ юм. Юу нэ? Эдэтийн топыг үзэж байна. 4 минутанд сашир 3 алдсан. Энэ сони юм. Гейминг драфт нь гол нийт орчны дандаа тэргуун магнанд явдаг багтаа айгүй хүндрэл импакттай ватер дээр зүгээр баг дахиад ватер аваад өгчих. Хүндээ харин тийм эс чиг хүндээ carry-нстэй геймингийн. Эс бадраад юм гейм хаач гэж таарах. Нөгөө ч таахаар энэ хин чадсан их дийлж яах юм те. Гүнөө. Тийм. Отоо. Юу ч дийлж юм уу? Тийм бол. Гүнөө дөө. Topirama. Dire's bottom tower is under attack. Дарксэрийн агним тайлбарлаад өгөөч. Дарксэрийн агним ч одоо normal punch гэдэг скил байгаа шүү дээ. Энэ гарч ирдэл цохоод. Тэр нөгөө нэг хэтэнтэй нөгөө what of vertical-ийнх нь юу н байха болчих юм уу те нэг юм параллел хоёр тавьдаг. Тийм байха болцсон. Тэр чин тайланд дээр нь лөө. Тийм тайланд дээр нь wall parallel wall гэдгээс. Дарксэрийн агним just range-нээс хамаарат байдаг хаа. Normal шүү дээ. Тийм. Тохоос өмнө хэр хот гүйснээс шалтгаална. Хоолох тусмаа сайн. 900 range хэрвээ гүйцэх юм бол max хүчээр байлаа. Ер нь дагардал зогхоход яг л гоё л доо. 3 секунд стандарт. Биш юм бэ. 3 секунд stand duration 1.5 юм. Сүүлийн 3 секундэд гүйсэн юу юм бэ штэ. Range distance. Одоо агним аваад харагдангууд яад иш надад цаа ингээд гар нь ингээ ягаан гэрэлтээд идэв шин. Ааха. Миний дарксэр ч гоё. Наа чин шаард нэс ингээ боддог. Normal launch нэ. Одоо ч шаард нь болохоор surge нэг бас энэ мугаал юм бэлээ. Surge нэг зам үлдээгээ тэр нь удаашруулад байдаг. Яг араас нь хүн хөөх ямар ч боломжгүй л гоо тий. Нөгөөт нь удаашруулдаг ч яг шиг. Чээс тарсан чи амар алдсан хүмүүстэй нэг лобинд байна. За, ихсэн ба шүү. Нөө ингээл ихний хараа бүлүүд гэсэн. Авчлаа гэхэд. Ахаач гэжтэй. Гейминг хин удаа
Latin first pick авчээ. Tundra зөрөөд Bat-Rider болон Text орсон. White Spirit байхгүй. Timber бандц учраас White Spirit-ийн зөрөөд бандцсан юм байна. Tundra. Yeah, maybe. I mean, I think the beauty of Tundra picking Bat-Rider like this is you know it's going to be that 3 or the 4. I guess the trade-off is it's going to normally go. За Oracle авах хэрэгтэй юм болов уу? Одоо Anti Bat-Rider support or core in that lane, you know it's going to be at least. яг ихний хоёр за Pangova шууд арчиж байгаа юм байна. I mean, this is Gaimin kind of Тэг штэ нэр Queen ч одоо White Spirit авах бол Pangova арчна. Энэ бас Queen-аас амар юм а тий. Нэг олон баатар дараад байхгүй. Нөгөө одоо яг илүү дүсэж байгаа баатрууд байгаа штэ. Тэд нар нүлдсэн байх юм бол шууд дарчдаг. White Spirit болон Pangova байж л байх юм бол дардаг. За нөгөөд нь бандагдаад ирэхээр Хэмбэрлэшрак гэвчлэн баатрууд нь ороод ирдэг. За Tundra-гийн зүгээс support бандах хэрэгтэй. Pangoтай нийлээ тоглолцдог. 2 range support хасах хэрэгтэй болоо. Ер нь нэг support-ийн банд дээр Oracle оруулж чад зүгээр дээ. Эхний 2 авсан баатраа хамгаалаад. I guess he can kind of dive you, but what's nice for Bloodseeker if his other lanes are strong enough and like applying pressure, you have the movement speed advantage to probably just play through the matchup, but we'll Magnus гаргаж байна. want to pick where this bat is going, but either way it's going to be played on the offlane. Like in AC Magnus. as a 3 or 4. How do you exploit a bat? Support бандахгүй гэж шийдсэн юм хата Tundra. Or an offlane? Are you still looking for the same things when it comes to the laning against it, or do you want to deal with Faceless Void. Pangova болон Blazek аль алиных нь эсрэг гоё сонголт байгаа. Like nice slows in the early game because like when he's trying to like poke and prod and be annoying, Monkey you just King. want to be able to just isolate him and kill him off. За 9 ч одоо Pangova одоо юугаар дийлнэ гэж хэлдэг юм бол тоо. You know, zip away. So obviously not soul threat, but you know, 9-аас Dark Will орж ирж болно. zipping away, but still. So I think any За өөрөө Bat-Rider ч тоглож мэдээ шүү 9. help out and also making sure you're Winter Wyvern дардаг. sustain as well. Тэр болгон I think the Bloodseeker өөр багийн мидлейнерүүд if the bat аваад идэггүй баатруудыг дардаг болохоор lich Bloodseeker or crystal maybe Меса гаргаж ирдэг хүн байстай. Mid бара мара гэдэг. тий. being lower leveled, right, and being as obnoxious. Yeah, early aggressive supports are very annoying because Bat-Rider needs some time, and I would say in terms of team fighting, which is one other big aspect that you need to be able to check in sandbox, you need to either have a draft where you can start fights yourself. За баараа гаргасан. break in real lineup, which is Хайл often 9 байгаа. some Oracle Venge, maybe you have tied or like a double initiate on your own, just so that it's not like eventually the game slows down. and Өөртөө then бүлүүдтэй ч Bat-Rider гэсэн can цагаар control ихчээ team гаргачээ. fights. That is the worst thing that can happen to you against Bat-Rider. Ора кор дээр л орж ирэх байсан юм байна те угаасаа 33 юм уу 9. The bands now? What's a little different? Not too much. Except for I guess who's banning it, right? Like the faceless, the monkey was banned by Tundra to cover themselves against for the Bloodseeker. Now Gaimin Gladiators are taking them as well as piling on that Spirit Breaker. But Magnus and Beast, actually not a lot being changed up at all when it comes to bans I like overall. Tundra actually banning out Ace's hero pool here a little bit. За хоёроо бандаад авах. I think a lot of teams, for some reason, when they get to the second stage, they kind of forget about Авах Ace's байгаа hero pool, Tundra-гийнхан. and then Энд they чаг use нь гаргаж чад. Queen of Pain. for the match. За 9-ийн үед Pangog нь Queen of Pain-ээр They respect salary or дийлчээ л гэж something. Gaming kind of gets үзчихтэй. free pick, where it's like why Ace only has, what is it, 5 heroes played in DPC so Queen far, тэгээд 6 is Queen-ийн Pangog-ыг тийм амархан дийлгэх юм болоо it's да. not a lot, right? But in regards to his stake, Зарим тоглолтууд ч одоо Pangog Copo дийлчлээ at тэргээд least now it's на Dark нэтгэн Hero орж ирээд been let through. уурлаадсан Like, мэт. you're gonna see them. Копор яаж Pangog дийлдээд байгаа юм бэ гэд. Өөрөө хангаагаад Copo дийлгэжсэн. Дорсончууд нь санаанд нь нуугаад. You're not gonna get much more info. It's not like you pick 2 supports here and then Tundra are like, here you go, I'll pick my carry so that on your last pick you know the matchup. Like you're not gonna know it. You're already getting some heroes banned out, and as you already mentioned, I think Tundra are doing a good job at targeting it. So I would be a little surprised if we didn't see Ace's hero come out. Right, that's one. За Pangog Kotlin дуу. We get your classic Coddle Pango. Very new and high skill stuff. Thank you, Quinn.
think Cardinal looks great here, guys. Guys, I didn't swash enough in that previous series. I was playing voice work, so could we please pick? За энэ 3-ийн эсрэг бол Oracle гоё сонголт харагдаад тах юм. За Oracle хэрвээ авбал түрүүн Tundra-гийн авсан 2 спортыг авчихсан гэсэн геймингийнхан. За тийм байна. Oracle Lazekертэй. Tundra-гийн авсан 3 ч баатрыг авчлаа да. Өөрсдөө түрүүн тоглосон баатруудынхаа эсрэг тоглох нь Tundra. За үнэхээр баатрууд нь ээж үү чадвар нь ээж үү гэдэг нь одоо харагдах нь дээ. They don't have any information, right? So if they pick offlane here, then Tundra will be able to instantly kind of counter it in lane, be able to flex the back rise to the right position. Хин орж ирэн гарав. I guess. Tundra гэсэн нэртэй юм биш үү? It's kind of cool from gaming because at least it forces Tundra to either pick carry blind, not seeing the offlane. За Tundra-гийн сонголт. Unflex the back rider. Realistically, you should just decide what your offlane/back rider is doing, and then hold the control of your safe lane matchup. 33 Bat-Rider ээж болно. За Oracle Idris чинь гоё сонголт. 33-ийн зүгээс орж ирэх гоё сонголт. Tide ээж магадгүй Oracle эсрэг Tide бол гоё сонголт байдаг. You're gonna have more items, which allows you to like just abuse the map more, or maybe have some blink. And like I said before, this matchup changed where I think Oracle isn't that good in lane against Bat-Rider anyway. Maybe like level 1 and 2, it's cool. You can dispel Flame Break, you can dispel some Blood Grenades, but offlane Bat is kind of just about Firefly anyway. I mean, if they want to do offlane Bat, then Ямар ч дээ угаасаа л бүлүүдийг лээндээ ялгуумчин. Оо. За Blood контролуулдаг. Баатар гэж явдаг шүү дээ одоо Stark. Эсрэг нь дарчлаа. За болгож үтэн л гэж байгаа юм байл үү дээ. Skittered Stark. Энэ эсвэл Saxaгийн Stark. Тийм бах. 33-ийн Bat-Rider. Тийм байна. Saxaгийн Stark болоод хуурчих шиг боллоо. За тэгэхээр тэмд нуурдагдахгүй байна угаасаа геймингийнхан. Carry вандж байна. Урсаа вандсан. Skitterийн тоглолтыг баатрыг вандсан. Тундрал нэг юм харуулах юм да. Цагтагийн стат нэг алаа үзтий. Гараад. Сайхан. Чат гарнаад аваад гацсан. Дээдхийн дэйн дээртэй. Ямар багийн зүг тоглож ирлээ. Зүгээр носталжтай носгоо. Олон тоглож байгаа. Major дээр Major Аз Америк гэдэг стаутаа тусаадсан. Яг 4-ийн баунти антар шиг 3-ын лейн эхлээд тоглоодсан. Өөдөөс нь 3 эрэнгүүт шууд буцаад явчихсан юм билээ. Сакса. За AC Underlord-ыг гаргасан. AC Underlord-ыг pipe авчихад бол гейминг бол асуудалгүй харагдчихсан. За Ace өөр сонголт. Magnus аахгүй. Төрүүлээ дарна гэхээр урсаагаас айж байгаа Баатар. За арыг угаасаа Underlord үлдвэл авах гэж байсан. Underlord нь байхгүй болчлаа. Өөр ямар сонголт байна? It's actually very hard for people to trade with you because of essence shift. So similarly to many other fours, like you're gonna try to soak. Өндөр чи харж байгаа л арчих юм байна шүү дээ, тий. Fighting шүү дээ одоо есть. Өөртөө тайдоо. Slack нь carry болсон гэсэн Slack-тайгаа гоё юм. Damage нь хасаад. Чаасанаас хордон гэн. And I get through the lane even. I see that as a mega W. Энэ сүлээд энэ автотер юм жоох муутсан уу энэ алти яагаад орж ирэх вэ гэж хүмүүс бандгаач үлдсэн. Тэ баг мөнгө хийдэг гэсэн. Multiplier-ууд нь Рүүний multiplier нэгээр буурсан. Цэргээс адаг баунти бас баг зэрэг муулчаад байгаа. Гэхдээ бол орж ирээд байгаа. Тэр чигээр алга болчоогүй. Ийх одоо үнэхээр харахгүй офлайн дээрх юм байна шүү дээ. Яах юм бол үйдсэн хийчтэй нэг тийм мэдээд байгаа шүү дээ.
Таад гаргацсан Tundra. Таад бас гоё харагдчихсан. Таадын гаргацсан. Эсэв. Офлайн юу үлдсэн юм уу? За Darkseid өөрсдөө дарчлаа. Эйс. Бас лайтантай. Юу дарах юм бол? Darkseid-ийн контр гэхээр Anti-Mage байна. За Morph. Бас гоё байж магадгүй. Skitter гэхдээ Morph тоглох нь юу бол? Skitter-ийн гарынх гэхээр CK байж магадгүй л. Пангог тоохгүй CK дарж магадгүй. Sven юм байна. Last pick is Sven. Гоё сонголттой Darkseid эсрэг бол. Өөрийнх нь illusion бол амар биш шүү дээ. Өөрөө чи God дарчдаг учраас. Өөрийнх нь illusion бол амар биш. Хэвэн дарч гэдэг батраа. Well, I mean, the lineup that Tundra had last game and that Gaimin had for themselves are up against something very different. Kezu, I think practically all their heroes are different, except for. Энд ихтэй сонин жоохон барьж авах юм уу тооцлоод энэ Tundra-гийн пик. Lineup in Tundra юу? the skirmishes in the team fights, or do you think like having a more reliable spend carry? Lasso. Actually, Sven-и Stan. I think Sven makes a Darkle бүгдийн бэрэг үүчтэй. go in and Sven is more explosive, like 2-3 hits, bam, this guy's dead. Панган оруулаад Over damages into like auras because the damage is just overwhelming, and I think they That's have a all. lot of heroes. They have Slark Vision. байхгүй ч бас биш юм байна. Bad Rider, you need to last, but then there's Oracle. No, there's Одоо яг Sven-ийг төрүүлж авдаг батар биш. Тэгэхээр яг can go in with Blink Kibi, so Даастад шүү дээ. like what Tundra have going for them. Like I think they have found better answers to Skater-ийн хувьд айгүй хэцүү л байна. Яг төрүүлж орох гэхээр ваад байгаа. Нөгөө үний нэг аварч нь Oracle руу ямар оролцоо биш. This Ben is able to just burst down some heroes. Tundra are going to 2-0 or if Gaimin Gladiators are going to bring it back as we get on into game 3 with Beak up on the cost. Thank you very much. Gaimin Gladiators. Тэгээд яг нүгтэл энийг унгахгүй, Plat-ыг унгахгүй бол эргээд Plat-ыг ч хорд үчнэ дийдгэр чинь. Hey, can I copy your homework? Sure, just change a few things so it's not obvious. Okay. I mean, they just swap one hero. It was a strong draft, so no reason not to steal it. I mean, Харж байгаа. За зэшин болох юм байна гэж дарах шиг байна. Одоо өөжс. take the draft, doesn't matter what you play against, but if you're the one who's setting the tempo with your heroes and forcing enemy to react to some of these Sven things, сонголтын хувьд бол гоё сонголтоо Darkseid эсрэг гаргахгүй. but I have to agree with the panel what they said about Tundra having a better draft. Үдийн эсрэг бас тайминг нэг дутхгүй адилхан гараад ирнэ. Одоо ороод авах шаардлага байхгүй шүү дээ. In the first game. Bat-Rider 2 нь ордон жүжээд байна. Bat-Rider бол 3-аас бол айтем чанаад баталгаатай болсон юм шүү дээ. Тренкор гараад Bat-Rider and Techies. And we'll see a 5 smoke. Skirmish, maybe? Oh. A little ward drop there. Sark going all the way over. Nobody's seeing each other just yet, but we did see Quinn get that first blood in game number 1. So we'll see if that happens again with all this smoke action. Oracle going in deep to already drop down a sentry. Gotta block that camp, very important, so because you want to push out the wave, pull it back. There's gonna be some sentries purchased by this position 4 Slark, something that Saksa did play already 2 times. One time in the DPC, played it once during Berlin Major against PSG LGD. за түрүүчийн Tundra-гийн Bat-Rider явцсан да гейминг. So they think this hero can work out, like, because when they showed it in the draft, it was against Bloodseeker Pango. You don't want to be picking this hero as a core into it, and now Saksa, he's going in. Зүүн дээр үжсэн байдаг шаарч чинь те. Blood grenade. Trying to get those early stacks of the Essence Shift, and Fortune's End kept him still for just a moment so he could walk away. Duraccio has Blood Right again in a second, but up these steps is 2 heroes from Tundra, and again Celery баларчуудаа Celery first-д алдаа Saksa-д нэг перма аж өгöd эхэллээ. 33-аас бой бодлок орж ирээд Saksa-г амьдруулчих байгаа юм байна. Сүүлийн нэг цохил уг нь үлдсэн байсан. With 1 permanent agility, like not as your HP is 100, but yeah, you still manage
to get something done. So we'll bring in extra blood grenade as well, some extra regen. And now they're playing super aggressive on Duracho. Might get a kill here. Fairy Fire, he's fine. They wanted that trade, but unfortunately couldn't get it, so he's gonna have to wait and come back. But he'll have full health, full mana. Дурачо ямар баларцсан яваад байна. Таанго идэж байгаа. Another kill onto one of these heroes in the top lane. Oh yeah, that full mana on level 1 Slark with Essence Yeah, with Shift. that Essence Shift, it costs no mana to use. Perfect. Дурачо. Break, Fortune's End, Blood Right with a blood grenade. Ачцаа. Now, Алах ёстой шиг алхаж орж ирснээр алцдаг шиг. they get a kill on the Bloodseeker, and that makes this lane feel very nice. And most За одоо арч би очиж захиа алдсан гэж юм шиг хурж ирээд гүйж ирээл. Let's have Ring of Hell, enough money already for it. 1 minute 30 seconds into the game on top of his magic wand and 3 branches, a build that he goes for, because Bat-Rider is now a universal hero. So more stats means more damage. За голдос 9 гоё явж байгаа юм байна. 5-8. 8 ласт иттэй. Queen-ийг ер нь илүүрхсэн. Өөрөө нэгт 8 алдаагүй явж байгаа юм байна. Хаардах ласт ит нь. За Копныг ингэдэг дээ. Get some of that stack Essence Shift up there, and eventually he'll get those boots. And I think this is gonna potentially be a pretty dangerous lane for Gaimin Gladiators if it's not already. This has already been really good for Tundra, but as we go further on, it might just get worse. Mid lane, there's a big difference. This is why they picked it. I'm looking at 13, make it 14 and 8 on Queen of Pain against 5. Би ер нь дарах серийн асар гоё юм биш үү те. Doubling CS feeling bad. Тэнгуут нь Tripling CS. өөрийнх нь илүүшэн суух тэгэнгүүтээ хүмүүстэй армор дэмжиг өгч мээрээд. Complete domination. 2 points in Shadow Strike. За хамаагүй л ирэх чинь 8. Хоёр литр Shadow Strike өгөөд Queen-ийг зөхиод өгсөн. Queen Water нь авсан байж Diamond улаацсан гүж штэ. Сайг бол Улаанбаатарт байгаа даа нэг гейминг гэвэл. Дахиад Shadow Strike. Queen TB дэх шаардлагатай болов. Өөчлөө Queen. Үгүй дахиад нэг зөхөл нэр юм уу? Солод болсон Queen. Тэсүүд бол Majort. Kiyotaka-д л нэг ингэж солод болж харагдчихсан. Why not? And now with that solo kill, I think this lane just I don't want to say it's over. За зөрүү дайрцсан Celery. Сакс орж Celery зөхөд байгаа. Kill амжилттай. Дөрвийн Slark болгож тэгээд ах юм аа. Lanes are going really well for Tundra in this second game. Quinn will need some kind of a help. Keeper of the Light, not that hero that can help him early on. Neither is Oracle. So you'll need to get more from Chakra Magic. Tofu. Snaking өсөж орж Blast of damage хийсэн. Нэмэт гранат шидсэн. Tofu унжгаа хаа гранатын damage дууссан. Trade kill-ийг бол AS хийж чадлаа. Getting that kill there onto the techies, but job well done. And this leaves Skitter by himself for a moment, which he's not too afraid of, at least for now. I love these blood grenades that you throw them before you die, just to have that extra kill threat in the lane. Your carry or offlaner are getting a kill, getting the experience from getting that kill. This time around, гуруулаагаа яваад байна да Tundra. Previous game of Bloodseeker where Skitter was 10-0 and 10 in the game. This joined Лэн гоё. early fights. 9 бол угаасаа яалтсан нэг соло гэл хийцэн байгаа. Дээрсэн гоё яваад байна. Trader. За дээр саксруу дайрсан kill болж чадсан. Bloodright-ийн damage-аар Tracher kill явсан. Гэхдээ Bat-Rider нь зовлонгүй явж гал Vanguard авчлаа да. Vanguard авсан Үүрэл авахгүй дээ. Octane Kara гарчлаа гэсэн үг. Universal hero 67 level 3 with 5 stats. Ийм яагаад гэсэн өөрсдөө алдсан юм шиг харагдаад. Saxon rotation орж ирээд AC-г хэлбэрхаа унгаач чинь. За дээр ганцаар үлдсэн Bat-Rider Vanguard-оос учраас хоёр атар эсрэг асуудал алга. Бараг зөрүү дайрахаар харагдаж байна 33. 9-аас Queen-ийг зүгээр алахгүй байгаа. 4 level-тэй Sonic Wave-ийгээд нэг зөхөлд утсан. Цэргийн цогц гаргаа ижлаа. 3 level-ийн зөрүү гарлаа одоо хідэн цэрэг авчлаа. Тэглээ. Сая гэхдээ өгөхөөс өмнө 5 урдсан байж магадгүй.
Pango. It's all good. Level 6, almost level 7, Queen of Pain against Pango, who just hit level 5. Because you Тундагаас фауд авчлаа гэсэн чинь үгүй юм байна те. Геймингээс юм байна. So Saksa makes this move, DPs to the bottom lane, and let's see what's gonna happen in the top lane. Doraccio, 333 move speed against 33, who has 330, a lot of threes right there. And I don't think he's gonna get the kill. No flame break. Does have mana if he pops Magic Wand or Healing Lotus. But there's also Celery behind him. Нэг лотустай яагаад ч өгөхгүй л харагдчих. 7 stick charge, нэг лотустай. 2 атрыг давмтлаад зоонлоод байна штэ. Doraccio ганцаараа хүн дамтлуулаад гэдэг байна. Яах юм бэ энэ чинь? Queen буух хэвээр юм. Queen бууж ирээд гурлаа хамтдаа дамтлуулах хэвээр. Би мэдэд дарамтлуулж өгөх тэгээ дээр нэг хүн дарамтлуулчих хийгээд. Дүүрсэн гэдэг. Queen-ээр мэдэрлэр наадаад байна штэ. Queen was thinking about maybe getting the swashbuckle in, picking it up, but then again, if Queen of Pain is there, Ахын ирээд гол дээрлэхэд тахаар ч одоо яах юм бол ч. This also leaves Skitter in a good spot where Sven doesn't want to stay in the lane for too long. He's already level 5. Saksa. За хаасаг явчихнаа Saksa. His couriers are in trouble. Saksa is also trying to stay deep here, so maybe he could steal that. За AC донгордоод гүцээсэн юм байна. 5 урсан 3 лүлийн айн шилтэй. Both of them they're trying to protect it using a scan. Both teams 7 minutes into the game, they know how important these XP runes are. Yeah, they're just keeping Tofu over here. He's going to stack while also getting that wisdom rune. Өөрлөөсөө wisdom нэгээр авчих юм байна. 9 wisdom яваад болчих юм байна. 8 урж байгаа. That's well worth it. Used well as wisdom runes refill the entirety of the bottle unlike bounty runes. This also leaves Gaimin Gladiators to play slightly more aggressive. 2-0 байцгаар л эхэлж байна да Тандра. Better heroes to TP rotate with because you're going to get the cleanup, getting at least one kill if Sonic Wave is available. Тэгээ лейн дээр идэж давуугаа авчдаг баатрий багийн стрик ингэж чинь ихэр юм болчих байгаа л да. Сайн бол harassment хойноос Saksa ороод ирсэн. 6-даа ороогүй байгаа. Queen Sonic Wave-гээд 9 киллийг үзсэн. 3 дахь хөлн Number 3. 9 really showing up strong in this second game. I said yeah, big difference. Арай дэндүү болж байна уу? Double his net тэр worth. чинь хэлэгдэж байна. God, this is snowballing out of control now. Ингээ шүү гейм дэлхийн хамгийн суу баг. They're chasing sticky bomb and that will explode. Тэр нэг 3-4 дараалал хожигдоход бас баларна да. Таа. Өөрсдөө алдандаа. Өөрт нь яаж хождог байснаа мартаа. Өө тэр Хаа сайгаа баларч байна. За 4 авсан Firefly-тай Bat-Rider бол маш хүчтэй таслаад байх шаардлагагүй. Ласаагүй Doraccio гонгалцсан хэрэг Doraccio хамилж ирээ дээр боовол дахиад баларчна. За гейминг бол нэг ямар нэг хөдөлгөөнд хийж таархантай. Энэ их балралтыг зогсоохын тулд ганц гайг байгаад Dark Series нь 3 баатар өндөр нэтвортой байгаад байна. The jungle much more efficient. He's still in the bottom lane. Like he's still farming both jungle and the lane. Yeah. His outer rings coming in handy. 18 seconds till Sonic Wave's back up. Oh, Falcon Blade for 9. He's also got treads. Ур тоглоод их юм бол Saksa Jenkins 6 өрөөд. Saksa ч за 9 өрөөд ирсэн. Shadow Strike орсон байгаа. Sonic Wave бол байхгүй. За ингээд хайчнаа гэдэг нь Doraccio бол үнэхээр дарамттай байгаа да. Rush байхгүй 5 дээртэй байна. Sonic Wave орсон Queen үрж ирээд 4 түглээ ижлээ. За дахиад цаашаа өсөрж ороод 9. Doraccio гүцсэн. Position 1-2-ын хоёул ингээд унгаачлаа 9.
boring playstyle. Not sure if this can be called boring. 12 kills, diving underneath the tier 2 tower, getting the kills while every single tier 1 tower is still available. Дахиад илүү бадрангуу тоглож олон 9-ээр. Yeah, Tundra, they came here to play. Yeah, I also updated with the patch. I really like that 9 didn't put like 3rd or 4th point in Shadow Strike, something that you tend to do when you're like, I'm making his Дээрэл яг нэмтэ төгсөхгүй гэж байгаа юм болов. If you have 1 point in blink, you could be Өвч орж ирэл учир зүггүй яг нэм аваад гэсэн. 8-ыг копол гэхгүй аа. Чикая шар тагаал төгөлж тарах юм байна л да тэгвэл. Really like what 9's doing now. So 33. He's going to finish this off. Oracle байгаа болохоор тэгжиж магадгүй. Кайсан шардаа тоглол Oracle рууас үсрээд өрөө silence-даад тоглож юу гарсан? Өтрийн гарсан. За 11 минутаас өмнө Patrick Octrine гарчиж байгаа. За угаасаа хэцүү лэн гэж байхгүй болсон байлээ дээ Octrine-д. Octrine core авах нь бол бас хууль болцсон юм лээ. Баларсан 14 дотор Octrine core авах. Даркод сакс ингээ 6-аар шөрөөд радар мэдрэгч болоод урагшаагаа дагуулж юу бүр айлынхаа вардыг тэсгэх. Үрэл амар зодондоо. Хотлын таврын хамгаалтан дээр Queen Waterson за уг нь Pango готл штэ. Уг нь Pango готл. Өдид уг нь айлтай хэцүү болгоод байж ах хэвээр. Нэлээд жилгсэндээ 12 рүүнд өгч байгаа. Дээрж үсрээд орчихгүй наа. За доор 33-ийн rotation бууж ирээд лас атсан ace. DP out хийж байгаа болт орж ирэхээс өмнө даймаж үрчлээ 33. Сол атсан. XP-г нэрээ уучлаа. Just and that is another kill here for this Bat Rider who's 4-0-1 going into the boots to travel this early Octarine core. So level 3 when he gets it on this lasso. Хейстэд арсан 9. Сонихгүй байгаа байна. Infinited uptime. 9 still chasing him. He's thinking about it. Let's see if he commits with Scream tries to find where Юу таслахгүй энэ. Foglоод байгаа учраас бас тийш яваад орчихгүй байна. Ингээд болгоцоолохоор одоо ревчүр өгсөн ч айх юм байхгүй. За Travel Octrine core 13 минутанд Patrick Travel Octrine core 8000 нэтвортой бүх тоглогчдыг дэргүүлж байгаа. Gladiators скидэр бид Patrick амар. За хийл орж ирсэн. Яг цагтаа хийл орж ирсэн. Queen-ий roll зөрөөд Snake-ийг мөргөж чадаагүй. За хоёр дахь дээр бол мөргөж чадсан. Цаана Sonic WEU алдчихж байгаа юм байна. Гисэн ч билэгдэж ороод. Тофог бол гүцээсээ өөрөөр авчдулсан 2-2 дээр vacuum wall. За тэр 2-2-аа гол гүцээ чадсан геймингийнхан. Dracho баригдаад унж байгаа байна. За цаана байсан. Queen-ийг бас лаасадаад гүцээчлээ 4-2-ын дээ. Харин маш хэлбэрхэн л харагдаад байна. Да 14 болж байгаа учраас айлынхаа wisdom руу сакс очоод авчихна. Амьд түн байхгүй. Big difference. Level 6 on Oracle. Slark is level 9. Techie's level 7. Still 1 XP rune to be picked up on their side. Ой селери. За. Вардныхаа ордон дээр харж байгаа учраас аль нь авч болох байсан DD рүүнийг дэнайлцсан. Свен авч болох байсан гэж говтоо өгөхгүй сая. Өнгөрөөд явчих шиг болсон. 33. Blink daggers are going to come up nearly the same time for This is the second XP rune that 9 picked up. 2 out of 2 so far. Level 12 compared to Pango, who's, you know, slowly catching up. Гинт хийсэн ямар гоё юм хөтэй дээ. Ногоон Of these XP runes, he's about to be level 10. Is that
when you're down 2 levels like that, is that really catching up? Or he's almost back down 3 levels again. Considering how his lane went, I'd say he's catching up. Back-ийн уг нь тоглоом яг хийх ганц импакт нь шарта тавьж өгөх байсан чи одоо бүр шарта тавьж өгөх хүн цохиж аалч малаад байна. 7 фермаж яатсан. За гашуур нэмэгдээд ирсэн. Халаасаа. За ерөөсөө carry нэр байлж байгаа юм шиг л байна шүү дээ. Stark. Queen унаатай за волтны стан дээр бол Got-тэй Skitter. Хангалттай амжаад унгаач байна. Still hunting, still searching, but these heroes are already behind the tier 1 tower. See this overfarm Sven showing up into a fight. Duracho юу хийж байгаа юм вэ? Нэрийг өглөөл хийж явна. Duracho kill. Saxa's got 6 permanent agility. Үнэхээр газаргүй болчихжээ. I like how they're using Iron Shell on Saxa. Just I think he was the one like that trying to be inside the team to try to deal some damage to the teammates, but not very successful though. In terms of like combos that they have, Blood Right, like илүү баг ингээд дандаа хөөгöd байгаа юм шиг харагдаж байгаа юм шиг дундуур нь спортууднаас stack хийцэн. Маш завтай гүрчих юм аа. Also have an oracle behind him. I think Gaimin Gladiators they need. Уг нь бол элдээ төөгöd байгаа юм шиг. Эсвэл өөртөө хийх ёстой. Дэтэлүүд бол алдахгүй байгаа тань. Авар бүрчлэх дээр таавар бүрчлэлтэй шаардлагач чадах дөө. Ийм ямарсан багаараа нээсэн. Ингэж алуулж байгаа үед бол угаасаа. Байлбал тавуулаа байлтахаар шийдсэн гейминг. And also Tundra like they stole their stacks multiple times so far. Celery орвол эвгүүтэндээ за өөрийгөө бол хийлцсэн байгаа. Цаашаа үсрээд бас унгасдаг баатар байхгүй маа. Again, like I said, it's only the supports that are here for Tundra while the 3 cores continue to farm. When the attention's being taken off of getting gold here for Gaimin Gladiators by the 2 supports, that's a big issue because you see Skitters farming, 9 farming, and well, you've also got 33 who's farmed. So You want to also speak. This is So just the support we're talking about. yeah, A lot of he didn't even get it. commitment to try to get a kill. Twitch-с үзэж байгаа даа энэ. Тийм Twitch-с. Going for BKB on 33 too. They want to hit this early timing, double BKB, Queen of Pain going into what seems to be casual belt of strength and then going into Ags. So it seems like he does not want to За 18 рүүн. first. 9 Let's finish off this Ags. Кай санжа This гүйцэтсэн is юм a шүү. big rune. This is where you want to take a fight most likely. Агним шилтэлсэн байна. What was that build we saw Emo go on the Queen of Pain? Like straight out. Bloodstone. Yes, Ags into За ерөөсөө Mjolnir. That's just emo. зоосваарда хальт өрөх хооронд нь саксаа яриад юу арталцсан. Радар мэдэрдэг баатар чадаа тэг. That should definitely be a nice little Ааха гэдэг. Хальт за бадарсан Queen. comes on. Очсон. Цаашаа үргэлжлэл хөөсөн байгаа 33 лаас очно. Яахгүй наа, саржа хэрэглэнгүүт нь лаас отох гээд. Лаас отох хэрэггүй юм шүү дээ. За наврангуут нь лаас очих юм байна да. Зэлээс атахгүй байна. Тийм байна. Бүр цаашаа котлыг өгөө явцсан. 33. Удахгүй Firefly ирэхээр котлоо унгаагаад Darkseer хараа амьдр мэдгээр болчлоо. 4 лидийг саржтэй. Гүүгээд байгаа. За боолт орсноор амьдрахгүй байна. Эдвард нь багтаал нэгт байгаа баатрыг голоолаас болохгүй шүү дээ гэж. Энд соло кил. Лаасаа иргэлчээ. Тэн хөөж аваад гүцээсэн. These are some records being broken right now on Batrider. Жибэлчлээ. Эхний тоглолтод яг энэ баатруудыг аваад амар юм шиг харагдуулж байгаад энэ баатруудыг авангууд наадууд чи идрээр дэлчдэг. Шатрал тоглоод байгаа юм шиг байна. A little love from Gaimin. But it's going to be tough. I always say, as long as maybe you could Stay positive. I heard that voice line.
It doesn't work that way. Жижи хожин. Араас нь юу өнөд чинь миний хоёроос дахиад нэг гейм байгаа. Тэр нь гэхдээ бүр 3-аас өстэй. Шасна гейм. Дээр жил liquid л байх л та. Смокен задарсмаа. Queen урдаа. Ста ороогүй за. Queen-ийг алгасаа цаана байгаа. Oracle дээр нь ста шийдэж байна скитер. Трачо дасадад хэрсэлд орсон. Батрайдер. За хойноос нь скитер орж ирээд готтой зөхиод Трачог үзээсэн. Роллист орсон байгаа. Скитер BKB байгаа. BKB-гээ дарах гэж яарахгүй байна. Хайд эзний хас 2 болсон. 9 хойно топ өгөөсөн байгаа. Glimmer Cave-тэр detection байхгүй. Топ амьдэрж байгаа. Queen Pango сонсон юм байна. Ace дээр Ace амьдэрж байгаа л дээ. Арай л хол зайтай. Continuing to chase. So Queen of Pain, let's say blinks in or Sven blinks in onto one target. Batrider will use bots to just have extra control with Flaming Lasso. This game is. Арайха заарлахад ойрхон байна да. Тофу. Oh, Sart. Going for a solo kill by. За Wisdom Rune-ийн тэмцэл дээр бол Celery ямар тач өөртөө Wisdom Rune-ийг авсан байна. Мавар пүшлээд байх ч хэрэг алах зүгээр мапаар нь дүүрэн гүүж ягаад хайж очиж ялаад бүр. Үцөө travel. Хоёр дилийн travel авсан байна штэ. Batrider. За илүү хурдан cooldown багас чинь за мөн хүн дээрээ бууж болно. Заавал цэрэггүй. Эйс нэг илүүрхэхээр нэг ингэж тоглолдог даа гоо тий. Дүүм мац үедээ хоёр дилийн travel эрт авчдаг. Тэр шиглийн болоод байна Готра 2 зогцсон Тофог. Олон тэр 2 зогж олон Celery саар баригдсан байгаа юм байна. Лаасод Трачог хажууд нургааж байгаа. Тэкис хамгийн хавглаа давуу тал олон байна да. За маш өндөр нэгдүгээрт бол маш өндөр damage гарч байгаа Тэкисээс дангаар нөөс нь. Дахиад өндөр damage гарч байгаа. За тэгээ physical damage-тэй Battle District шаардна гэж бас нэг айхтар юм байна. За жижиг зарлцсан. Би ингэж амьд чадахгүй. Ингэж тоглож чадахгүй. Фаарлах газар алах. 22 minutes 47 seconds. За хэлбэрхаа болоорасаа Тандра 6 дахь ялтаа авсан DPC-ийн. Боссоо авраг. За хэрвээ түүх давтагдвал Western Europe-ийн авраг болсон баг нь яг авраг болоод байдаг та. Нэг шожигдлаа авахгүй нэ Тандра чи одоо илж байгаа secret. Крит. Одоо дээд доод хязгаар хоёр талаас нь тэрвэрсэн багуу тоглох юм байна штэ. Доод бүсээ секрет гарч ирээд. Нэг тагаа баг хамгийн доороо баг хоёр. Дордын бата мөн штэ уун жаргалын их төвшин. No Gaimin Gladiators. Чат notification ирэхээр таамаас шалгаад. За ингээд өндөрлөө дөө. 3 цагаас асчих магадгүй, асахгүй ч гэж магадгүй. Liquid questing. Oh no, you can't use someone's tactic against themselves and not expect it to be punished. Yeah, I think you can't, and you can see that they just knew exactly what they wanted to do. But apart from knowing what they want to do in that round, the way that they got out of lanes already is actually sickening. Like, Оо нэрөө марцнаас хүүхдийн баяр юм байна. Хүүхдүүдээ. Андаж яарч хэлдэг өө. Яван сар доор харсан чинь 6 сарын 1 болцсон ба шүү дээ.